За, өнөөдөр Эмэгтэй энерги номынхоо өөрийн дуртай нэгийнхэн хэсгийг уншиж өгье. Өөртөө зориулах нэг сарнай. Эмэгтэй энерги сургалт хөтөлбөрийнхөө туршид би суралцагчдаа олон даалгавар өгдөг л дөө. Түүний нэг нь өөртөө зориулж нэг сарнай худалдан авах даалгавар юм. Уншигч танд бас энэ даалгаврыг өгч байна. Өөртөө сарнай худалдан авч бэлэглэх даалгавар. Энэ их онцгой даалгавар л даа. Эмэгтэйчүүд бид бүгдээрээ цэцгэнд дуртай. Хайртай хүмүүсээсээ цэцгийн баглаа авдаг. Гэхдээ энэ даалгавар бол бусдаас биш, өөрөө өөртөө авч бэлэглэнэ гэдгээрээ онцлогтой. Та бүхэн ойрын хугацаанд өөртөө зориулж сарнай худалдан аваарай. Өнгөний хувьд өөрийн дуртай өнгөнөөсөө сонгон худалдан аваарай. Хайрыг, жаргалыг бусдаас хүлээлгүй өөртөө өгч сурцгаая. Өөртөө сарнай авч өгөх мэдрэмж бол үнэхээр онцгой байдаг. Өөртөө зориулж буй шүү дээ гэж бодох төдийд сэтгэл баясаж хайраар дүүрдэг. Өөрийгөө хайрладаг шүү гэдгээ өөртөө сануулдаг. Мөн хэдэн өдрийн турш цэцгээ хараад цаанаа нэг эмэгтэйлэг үзэсгэлэнтэй оршидог доо. Тэгээд үүнийг амьдралдаа хэвшил болгоод сард нэг удаа өөртөө сарнай авч өгч байгаарай. Үр дүн нь гайхамшиг байх болно. За, та бүхэнд маань миний бичсэн бичлэг таалагдсан бол лайк дарахаа бүү мартаарай.